Монгол улсын засгийн газраас 2021 оны 5 дугаар сарын 19-ний өдөр улсын хурд өргөн мэдүүлсэн хүний хувийн мэдээлэл хамгаалах тухай хуулийн шинэчлэлийн хариулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн хил эсэх асуудлыг улсын хурд 2021 оны 7 дугаар сарын 5-ны өдрийн чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцэж анхны хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр хууль зүйн болон инновац цахим бодлогын байнгын хороонд шилжүүлсэн билээ. Улсын хурлын даргаын 2021 оны 7 дугаар сарын 6-ны өдрийн 54-р захирамжаар улсын хурлын гишүүн учирлаар ахлуулан гишүүдэд Алтан Хувиг, Ануужин, Батамглан, Дор Чанд, Мөнхбаатар, Саран Чимэг, Сүхбаатар, Цогтбаатар нарын бүрэлдэхүүнтэйгээр хуулийн төслүүдийг байнгын хорооны болон чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцүүлэх бэлтгэх хангах үүрэг бүхий ажлын хэсэг байгуулж, ажлын хэсэгт мэрэгжил арга зүйн тусалцаа үзүүлэх, мэдээлэл хангах дэд ажлын хэсэгт холбогд мэрэгжлийн хүмүүсийг оролцуулан ажилуулсан байна. Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлийн 39-4-р хэсэг заасны дагуу хууль зүйн болон инновац цахим бодлогын байнгын хороо 2021 оны 10 дугаар сарын 27-ны өдрийн хамтарсан хуралдаанаараа дээрх хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг явуулах үед Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 15 дугаар зүйлийн 15-1 заасны дагуу улсын их хурлын ардчлалын бүлэг завсарлага авсан болно. Дээрх завсарлагын хугацаа дуусгар болсноор Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлийн 39-4-р хэсэг заасны дагуу хууль зүйн болон инновац цахим бодлогын байнгын хороо 2021 оны 11-р сарын 9-ний өдрийн хамтарсан хуралдаанаараа хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг өргөжлүүлэн явуулж хуулийн төслүүдийн зүйл бүрээр хэлэлцсэн болно. Ажлын хэсгээс хуулийн төсөлтөд холбогдуулан нэр томьёог нийтийн мэдээллийн тухай хуулийн төсөлтөд нийцүүлсэн бөгөөд хөрөнгийн мэдээллийг хүний эмзэг мэдээлэлээс хасаж хүний хувийн мэдээлэлд хамааруулахаар иргэний хуулийн 16 зүйлийн 16-3, 16-4 хэсэг заасан бүрэн бус чадамжтай иргэнд хувийн мэдээлэл ашиглах шаардлагатай тодорхой төрлүүдийн эрхүүдийг нээж өгөх, төрийн байгууллагаас бусад хуулийн этгээдийн эрхгүй байгууллагад нээлттэй өгдөл бий болгох асуудлыг нэмж тусгах, сэтгүүл зүйн зорилгоор нийтийн ашиг сонирхлыг хамгаалах үүднээс мэдээллийг цуглуулж боловсруулж ашиглахтаа мэдээллийн эзний зөвшөөрлийг авахгүй байх талаар хүний эрхийн үндэсний комисс хүний хувийн мэдээлэл хамгаалах тухай хууль тогтоомжийг хэрэгжүүлэх хяналт тавихдаа зөвлөмж шаардлага хөргүүлэх талаар Монгол улсын засгийн газрын бүтцийн тухай хуулийн нэмэлт өөрчлөлтөд нийцүүлэн харилцаа холбооны асуудал эрхэлсэн төрийн захааны байгууллагыг цахим хөгжил харилцаа холбооны асуудал эрхэлсэн төрийн захааны төв байгуулах болгох талаар Монгол улсын их хурлын гишүүн хуралдааны эрсдэл бүртгүүлэх санал хураалтад оролцохдоо хүний биеийн давхцахгүй өгдөл гарын хурууны хэйг ашиглах талаар нийт 21 зарчмын зөрүүтэй санал нэг найруулгын санал гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Түүнчлэн ажлын хэсгээс хүний хувийн мэдээлэл хамгаалах тухай хуулийн шинэчлэлийн найруулгын төслийг хамт өргөн мэдүүлсэн, авилгын хэсэгт тухай хууль өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн талаарх зарчмын зөрүүтэй нэг санал, гайлын тухай хууль өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн талаарх зарчмын зөрүүтэй хоёр санал, захиргааны хэрэг шүүхэд хяна шийдвэрлэх тухай хууль өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн талаарх зарчмын зөрүүтэй нэг санал, зөрчлийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн талаарх зарчмын зөрүүтэй 5 санал, иргэний хэрэг шүүхэд хяна шийдвэрлэх тухай хууль өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн талаарх зарчмын зөрүүтэй 1 санал, Монгол улсын шүүхэн тухай хууль өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн талаарх зарчмын зөрүүтэй 2 санал, прокурорын тухай хууль өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн талаарх зарчмын зөрүүтэй 1 санал, Монгол улсын хүний эрхийн үндэсний комиссийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн талаарх зарчмын зөрүүтэй 2 санал, сэтгцэн эрүүл мэндийн тухай хууль өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн талаарх зарчмын зөрүүтэй 1 санал, хүүхдийн эрхийн тухай хууль өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн талаарх зарчмын зөрүүтэй 2 санал, эрүүгийн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн талаарх зарчмын зөрүүтэй 3 санал, эрүүгийн хэрэг хяна шийдвэрлэх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн талаарх зарчмын зөрүүтэй 1 санал боловсруулсныг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлэг явуулах үед улсын их хурлын гишүүн Мөнх Оргил хүний хувийн мэдээлэл хамгаалах тухай хуулийн төслийн шинэчлэлийн хариулгын төслийн 3-р зүйлийн 3-3-1 дэх заалтын гэр бүлийн гишүүн хамтран амьдрагч гэснийг гэр бүлийн гишүүнд гэж 3-3-2 дахь заалтын гэр бүлийн гишүүн хамтран амьдрагчийн гэснийг гэр бүлийн гишүүнээ гэж тус тус өөрчлөх, мөн улсын их хурлын гишүүн Мөнх Оргил, Нямбаатар, Сүхбаатар нараас 3-4-р хэсгийг гүйцэтгэх ажлын тухай хуулиар тусгаалan зохицуулснаас бус хувь хүний нууцтай холбоотой харилцааг энэ хуулиар зохицуулна гэж өөрчлөлт найруулах зарчмын зөрүүтэй санал гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн. Түүнчлэн улсын их хурлын гишүүн Мөнх Оргил, Сэргэлэн, Адшаа, Арднаас, Сүхбаатар, Бямбатсогт, Сандаг Очир, Инх Амглан, Алтан Хувиг нар хуулийн төсөл болон зарчмын зөрүүтэй саналын томьёолтой холбогдуулан асуулт асууж хариулт авсан болно. Улсын их хурлын гишүүн Бямбатсогт, Алтан Хувиг, Сүхбаатар нар хуулийн төслийн 27-р зүйлд
зүйл заасан дууны дүрсний, дуу дүрсний бичлэгийн системийг хууль бусаар бусдыг дарамтлах зорилгоор ашиглаж байвал эрүүгийн хариуцлага хүлээлгэх, хууль заасан хариуцлагыг нэмэгдүүлэх талаар холбогд хууль тогтоомж өөрчлөлт оруулахыг анхаархан зүйтэй талаар саналаа илэрхийлсэн болно. Байнгын хорооны ажлын хэсэг болон улсын хурлын гишүүдээс гаргасан зарчмын зүйтэй саналыг нэг үрчлэн хэлэлцсэн бөгөөд зарчмын зүйтэй саналын томьёол болон хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлэг явуулсан талаарх байнгын хорооны санал дүгнэлтийг та бүхэнд тараасан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ хүний хувийн мэдээлэл хамгаалах тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлэг явуулсан талаарх хууль зүйн болон инновац цахим бодлогын байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зүйтэй саналыг хэлэлцэн шийдвэржихийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.